Энэ амарлаар би Harry Potter Дөрсгөө жааны өдрийн тэмдэглэл Мянгуучингийн адал явдал 1-р тоглолт бэлэн кино нэвтрүүлгийн төлөвлөгөөг уншсан. Тэр дундаас RSP-гийн Мянгуучингийн адал явдал ном надад хамгийн их таалагдсан. Тэр номны эсгээс та бүхэнд одоо танилцуулъя. Баруун Мянгуучин намайг хүмүүс худалч гэдэг. Гэхдээ энэ түүхийг та бүхэнд ярьсны дараа та бүхэн намайг үнэнч шудраг бас хамгийн хүчтэй хүн гэдгийг та бүхэн мэдэх болно. Нэг удаа би ан хийж яваад морьтойгоо сордог элсэн дотор орчихлоо. Яаж гарахгүй болдгүй үзээд л байла. Бардаггүй. Тэгтэл харин уснаас хүний тач гардаг гинтхэн санаад өөрийнхөө өснөөс өргөсөн чинь эхлээ би дараа нь морь бид хоёр хамтдаа аюул тэснээс гарч чадсан юм. Тэгээд баярлаад цаашаа давхиж явсан чинь гинтхэн гэсэн муухай дуу гараад тэгсэн чинь морь үргээд би газар унаад нэг харсан чинь аюултай, аимшигтай том зэрлэг баавга хар хичээрээ надлуу давхиад ирлээ. Тэгээд намайг алгадах юм гинэ. Тэгэхээр энэ би хоёр гараас нь бариад авлаа. Тэгсэн чинь баавганы гарыг арай л чанга бадсан бол дээ. Баавга нэг муухай нарийнхаа хоолойгоор өрлөөд шалдаа буулаа. Баавганы гарыг тавих юм бол би ч аюултай гэдгийг нь мэдэж байгаа болохоор чанга атгаад тисээд л байлаа. Тэгээд 1, 2, 3 хонсны дараа нөгөө баавар шиг гинтхэн ухаан алдаад унчихлаа. Харин харсан чинь гидсэн тураалтын зэрэг шиг болчихсон. Үлсэд бараг үхэх гэж байлаа. Тэгэхэд энэ би нэрэ баавга чинь их ховдөг амтан. Тэгээд өлсгөр савраа өгдөг юм гинлээ. Тэгээд би саврыг нь амдан хүргээгүй болохоор тэр надад дийлсэн юм байна. За тэр би хамгийн үнэн ч хүн гэж хэлсэн. Үнэн байгаас тэ хүүхдүүд